Сайн байцгаана уу? Pharmavision Европ компани та бүхнийхээ эрүүл мэндэд зориулан Италийн Биофарм үйлдвэрийн Probiotion цуврал бүтээгдэхүүн, Болгарийн Нацим үйлдвэрийн Immunovis зэрэг хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг Монголын зах зээлд оруулж ирээд байгаа билээ. Probiotion цуврал нь Дани улсын Biocare-ийн лицензээр Италийн Биофарм үйлдвэрт үйлдвэрлэгдсэн пробиотик юм. Дэлхийн ихэнх улс оронд пробиотикийн төрлийн бүтээгдэхүүн биологийн идэвхт болон хүнсний нэмэлт гэсэн ангилалд ордог. Probiotion тусгай технологиор гарган авсан био сайжруулсан бэлдмэл бөгөөд түүний найрлага дахь бичил биетнүүд нь ууж хэрэглэсний дараа ходоодны хүчил болон цөсний давсыг дамжиж амьдаараа гэдсэнд хүрч таатай нөхцөлд үржих чадвартай байдаг. Одоогийн байдлаар Probiotion-ы дараах дөрвөн төрлийн бүтээгдэхүүн та бүхний гар дээр хүрээд байна. Том хүний Probiotion, Probiotion Kids 14 хоногтой нярайгаас эхлэн хэрэглэнэ. Probiotion Baby нярайн гэдсний дүүрэнг диатезийн үед хэрэглэнэ. Probiotion Ecot гүн суулгалтын үед хэрэглэнэ. Та эдгээр бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээллийг манай цахим хуудас болон Facebook хуудаснаас авах боломжтой. Мөн та манай хуудсанд мессеж, коммент бичин мэргэжилтнүүдээс зөвлөгөө аваарай.